Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан бурхны айлдваруудын нууцын тухай тайлбар. 11-р бүлэг. Хүний энгийн нүдээр энэ хугацаандх бурхны айлдваруудад ямар ч өөрчлөлт гараагүй мэт харагддаг. Учир нь хүмүүс бурхны ярддаг хуулийг ухаарч чаддаггүй. Түүний үгийн нөхцөл байдлыг ойлгодоггүй. Бурхны үгийг уншсныхаа дараа хүмүүс эдгээр үгэнд ямар нэг шин нууц байгаа гэдэгт итгэдэггүй. Тиймээс тэд ер бусын шинэлэг амьдралаар амьдарч чаддаггүй. Харин зогсон үхэн цамдралаар амьдардаг. Гэхдээ бурхны айлдваруудад хүн ойлгохын аргагүй, бас хүрхийн аргагүй илүү гүнзгий төвшний утга учир байгааг бид хардаг. Өнөөдөр хүн бурхны ийм үгийг унших хувтай байгаа нь хамгийн агуу ёрөөл юм. Хэрвээ эдгээр үгийг хэнч уншаагүй бол хүн үрд биеэ тоосон, өөрийгөө зүвтгсэн, өөрийгөө мэдэхгүй хэвээр үлдэж, өөрт нь яг хэр олон дутагдал байгааг мэдэхгүй байх байлаа. Бурхны гүн гүнзгий ойлгохын аргагүй үгийг уншсныхаа дараа хүмүүс тэдгэрийг нууцхан биширдэг бөгөөд зүрх сэтгэлд нь худал хуурмагтай холилдоогүй жинхэнэ итгэл үнэмшил байдаг. Тэдний зүрх сэтгэл хуурамч бараа биш, харин жинхэнэ эд зүйл болдог. Хүмүүсийн зүрх сэтгэлд үнэхээр ийм зүйл тохиолддог. Хүн бүрийн зүрх сэтгэлд өөрийн гэсэн түүх байдаг. Тэд өөрсдөө ийхүү хэлж байгаа юм шиг байдаг. Үүнийг бараг бурхан өөрөө хэлсэн байх. Хэрвээ бурхан биш бол өөр хэн ийм үг айлдж чадах юм бэ? Би яагаад тэдгэрийг хэлж чаддгүй юм бэ? Би яагаад тийм ажил хийж чаддгүй юм бэ? Бурхны ярддаг бие махбодтой болсон бурхан үнэхээр бодтойгаад бурхан өөрөө юм шиг байна. Би цаашид эргэлзэхгүй. Эс бөгөөс бурхны гар ирэх үед харамсахад хэтэрхий оройтсан байх юм шиг байна. Энэ нь ихэнх хүмүүсийн зүрх сэтгэлдээ боддог зүйл юм. Бурхныг ярьж эхэлсэн үеэс өнөөдрийг хүртэл бурхны үгийн дэмжлэг байгаагүй бол бүх хүн унах байсан гэдгийг хэлэх нь зүйтэй. Энэ бүх ажлыг хүн биш, бурхан өөрөө хийсэн гэж яагаад хэлдэг вэ? Хэрвээ бурхан чуулганы амьдралыг дэмжихийн тулд үг ашиглаагүй бол хүн бүр ул мөргүй алга болох байв. Энэ нь бурхны хүч чадал биш гэж үү? Энэ нь үнэхээр хүний цэцэн цэлмэг үг гэж үү? Хүний гайхалтай авьяас үү? Огтхонч үгүй. Задлан шинжлэхгүйгээр судсаар нь ямар төрлийн цус урсаж байгааг хэнч мэдэхгүй байх байсан. Өөрсөд нь хичнээн зүрх байгааг эсвэл хідэн тарих байгааг тэд мэдэхгүй байх байсан ба бүгдээрээ бурхныг мэддэг гэж бодох байсан юм. Тэдний мэдлэг дотор эсэргүүцэл агуулагдсаар байгаа гэдгийг тэд мэддэггүй гэж үү? Бурхан хүн төрлөختний хүн болгон миний сүнсний шинжилтийг хүлээн авч өөрсдийн үг үйлдэл бүрийг сайтар шинжлэх ёстой. Түүнчлэн миний гайхалтай үйл хэргийг харах ёстой. Хэмээн хэлсэнд гайхах юмгүй. Бурхны үг зориггүй, үндэслэлгүй биш гэдгийг үнээс харж болно. Бурхан хизээж, хиндэж, шудраг бусаар хандаагүй. Тийм их итгэлтэй Йов хүртэл үнээс хэлтрүүлэгдээгүй. Тэр бас задлан шинжилүүлж, ичсэндээ нүүр хийх газаргүй үлдсэн юм. Өнөөдрийн хүмүүсийн тухайд бол хэлхийн ч хэрэггүй. Тиймээс бурхан хаанчлал газар дээр бүүн ирэх үед та нарт ямар санагддаг вэ гэж даруй асуусан.
Бурхны асуулт баг зэрэгл хамаатай боловч хүмүүсийг бүдлүүлж орхидог. Бидэнд ямар санагддаг вэ? Хаанчлал хизээ эрхийг бид одоо ч мэддэггүй. Иймээс бид яаж мэдрэмжийн талаар ярьж чадах юм бэ? Үүнээс гадна бидэнд ямар ч таамаг байхгүй. Хэрвээ би ямар нэг зүйлийг мэдрэх ёстой бол энэ нь өөр юу ч биш. Харин мэл гайхах явдал байхсан. Үнэн дээр энэ асуулт нь бурхны үгийн зориг биш. Юун төрөнд миний хөвгүүд болон ардууд миний сентирүүд сутгах үед агуу цагаан сентийн өмнөх шүүлтийг би албан ёсоор эхлүүлэн химээх ганц өгүүлбэр бүхий л сүнсний ертөнцийн хөгжил хөдөлгөөнийг нэгтгэн дүгндэг. Энэ хугацаанд бурхан сүнсний ертөнцид юу хийхийг хүсэж байгааг хинч мэддэггүй ба. Бурхан эдгээр үгийг айлцсны дараа л хүмүүст үл ялг сэхээрл төрдөг. Бурхны ажилд өөр өөр алхам байдаг учраас бүхий л орчлон ертөнц даяарх бурхны ажилч бас ялгаатай байдаг. Энэ хугацаанд бурхан үндсэндээ бурхны хөвгүүд болон ардуудыг авардаг. Өөрөөр хэлбэл тэнгэр элчүүдийн хариулсан бурхны хөвгүүд болон ардууд харьцалт эвдэлтийг хүлээн авч эхэлдэг. Тэд өөрсдийнхөө бодол болон үзлийг албан ёсоор арилгаж энэ дэлхийн альва ул мөртөө салах ёс хийж эхэлдэг. Өөрөөр хэлбэл бурхны ярьсан агуу цагаан сентийн өмнөх шүүлт албан ёсоор эхэлдэг. Энэ нь бурхны шүүлт учраас бурхан өөрийн дуу хоолойг альдах ёстой. Хэдийгээр агуулга нь ялгаатай байдаг ч зориг нь үргэлж адилхан байдаг. Өнөөдөр бурхны ярианы өнгнөөс харвал түүний үг тодорхой бүлэг хүмүүс рүү чиглэсэн мэт санагддаг. Үнэн дээр юун төрөнд эдгээр үг бүх хүн төрлөختний үг чанарт ханддаг. Тэдгээр нь хүний нугас руу шууд нэвтрэн ороод хүний мэдрэмжүүдийг өршөөдөггүй бөгөөд юуч орхилгүйгээр юуч гаргалгүйгээр түүний мөн чанарыг бүхэлд нь илчилдэг. Өнөөдрөөс эхлээд бурхан хүний жинхэнэ нүүр царайг албан ёсоор илчилдэг. Тиймхүү өөрийн сүнсний дуу хоолойг бүх орчлон ертөнцид гаргаж эхэлдэг. Эцэстээ хүрх үрд үнэн энэ. Өөрийн үгээр дамжуулан би тэнгэр газар дах бүх зүйлийг болон бүх хүнийг цэвэрлэн угаана. Ингэснээр газар дэлхий бохир заваан садар самуун байхаа болоод харин ариун хаанчлал болно. Эдгээр үг нь хаанчлалын ирээдүйг буюу Христийн хаанчлалыг бүхэлдэн харуулдаг. Яг л бурхны хэлсэнчлэн бүгдээрээ сайн үр жимс. Бүгд ажилч хичээнгүй тариаланчд юм. Энэ нь аяндаа орчлон ертөнц даяар тохиолдох бөгөөд зөвхөн хятадаар хязгаарлагдахгүй. Бурхныг ярьж үйлдэж эхлэх үед л хүмүүс өөрсдийнхөө үзэлд түүний талаар баг зэргийн мэдлэгтэй болдог. Анх энэхүү мэдлэг зөвхөн тэдний үзэлд оршдог боловч цаг хугацаа өнгөрөхийн хэрээр хүмүүсийн бодол улам бүр хийдэмий, хүмүүс хэрэглэхэд тохиромжгүй болдог. Тиймээс тэд өөрсдийнхөө ухамсарт бодтой бурхны орон зайг бий болгох хэмжээнд бурхны хилдэг бүхэнд итгэж эхэлдэг. Хүмүүсийн ухамсарт л бодтой бурханд зориулсан орон зай байдаг. Гэвч бодит байдал дээр тэд бурхныг мэддэггүй. Дэмий хоосон үг ярихаас өөрийг хийдэггүй. Гэсэн ч өнгөрсөнтэй харьцуулбал тэд асар их ахиц дэвшил гаргасан. Гэхдээ бодтой бурхнаас өөрөөс нь асар их ялгаатай хിവэр байгаа. Яагаад бурхан үргэлж би хүмүүсийн тасралтгүй урсгал дунд өдөр бүр алхаж, өдөр бүр хүн болгоны дотор ажилдаг гэж хэлдэг вэ? Бурхан
иймэрхүү зүйл хэдийчний их хэлэн хүмүүс тэдгэрийг өнөөдрийн бодтой бурхны өөрийн үйлдэлүүдтэй төдийчний их харьцуулж чадах тул бодтой бурхныг бодит байдал дээр илүү сайн мэдж чадна. Бурхны үгийг махбодын үнсхөөс хэлж хүний хэлийг ашиглан айлддаг учраас тэдгэрийг материаллык зүйлтэй харьцуулснаар хүмүүс бурхны үгийг ойлгож улмаар илүү их үр дүнд хүрч чаддаг. Үүнээс гадна бурхан хүмүүсийн зүрх сэтгэлдэх бие болон бодит байдал дээрх биеийн дүр төрхийн талаар ахин дахин ярьдаг. Ингэснээр хүмүүс өөрсдийнхөө зүрх сэтгэлдэх бурхны дүрийг арилгахыг илүү их хүсэж, тиймхүү бодтой бурхныг өөрийг нь мэдж түүнтэй харилцахад бэлэн болдог. Энэ нь бурхны үгийн мэрэгэн ухаан билээ. Бурхан ийм зүйлсийг хэлэх тусам бурхны талаарх хүмүүсийн мэдлэгт төдийчнээ их ашиг тустай байдаг. Тиймээс бурхан хэрвээ би мах бод болоогүй бол хүн хизээч намайг мэдэхгүй байх байсан бөгөөд намайг мэдж авсан ч гэсэн тийм мэдлэг нь мөн л үзэл байх бус уу хэмээн хэлсэн. Үнэн дээ өөрсдийнхөө үзлийн дагуу бурхныг мэдхийг хүмүүсээс шаардсан бол энэ нь тэдний хувьд амархан байх байсан. Тэд тайван ад жаргалтай байж улмаар бурхан хүмүүсийн зүрх сэтгэлд үрд тодорхойгүй бодтой бус байх байв. Энэ нь бурхан биш, сатан бүхий л орчлон ертөнциг ноёрхдог гэдгийг нотлох байсан. Тиймээс би эрх мэдлээ буцаан авсан химээх бурхны үг үрд хий хоосон хивээр үлдэх байлаа. Бурханлаг чанар шууд үйлдэж эхлэх үйн бас хаанчлал албан ёсоор хүний ертөнцид бууж ирэх цаг юм. Гэхдээ хаанчлал хүмүүсийн дунд хэлбрээ олохыг биш, харин хүмүүсийн дунд бууж ирэхийг энд хэлсэн. Тиймээс өнөөдрийн ярьсан зүйл нь хаанчлал хэрхэн хэлбрээ олох тухай биш, харин хаанчлалын бүтээн байгуулалт юм. Яагаад бурхан бүх зүйл чимээгүй болдог гэж үргэлж хэлдэг вэ? Бүх зүйл анир чимээгүй болох юм гэж үү? Өндөр уус үнэхээр чимээгүй болох юм гэж үү? Тэгвэл яагаад хүмүүс үүнийг огт мэдэрдэггүй юм бэ? Бурхны үг буруу юм гэж үү? Эсвэл бурхан хэтрүүлж байгаа юм уу? Бурхны хийдэг бүхэн тодорхой орчинд явагддаг учраас хэн ч үүнийг мэддэггүй. Эсвэл үүнийг нүдээрээ харж чаддаггүй бөгөөд хүмүүс бурхны ярихыг сонсч л чадна. Бурхны үйлдэг сүр жавхлангаас болоод бурхныг ирэх үед тэнгэр газарт асар их өөрчлөлт гарсан мэт байдаг. Бурхны хувьд бүх хүн энэ мөчийг ажиглаж байгаа мэт харагддаг. Өнөөдөр баримтууд хараахан гарч ирээгүй байгаа. Хүмүүс ердөө бурхны үгийн үгчилсэн утгын зарим хэсгийг баг зэрэг мэдэж авсан. Тэд өөрсдийнхөө үзлийг арилгах үеийг л жинхэнэ утга нь хүлээж байдаг. Тэр үед л тэд бие махбодтой болсон бурхан өнөөдөр газар дээр болон тэнгэрт юу хийж байгааг мэдэж авна. Хятаддах бурхны ардуудад зөвхөн агуу лан лууны хор байгаа юм биш. Иймээс тэдэнд бас агуу лан лууны уг чанар илүү ихээр илүү тодорхой илчлэгддэг. Гэхдээ бурхан энэ талаар шууд ярьдаггүй. Ердөө агуу лан лууны хорын талаар баг зэрэг дурддаг. Ийм маягаар тэр хүний шархыг шууд ил болгодгүй нь хүний ахиц дэвшилд илүү их аж тустай байдаг. Агуу лан лууны үрсад бусдын өмнө агуу лан лууны үр удам гэж нэрлэгдэх дургүй байдаг. Агуу лан луу химээх үг тэдэнд ичхүүр авчирдаг мэт байдаг. Тэдний хинэнч эдгээр үгийг хэлхийг хүсдэггүй. Тиймээс бурхан миний ажлын энэ үе шат голчлон таанар дээр төвлөрдөг.
Энэ нь хятадд бие махбодтой болсны минь ач холбогдлын нэг тал юм гэж л хэлдэг. Илүү нарийн хэлбэл, Бурхан агуу лан лууны үрс садын ердийн төлөөлөгчдийг байлдан дагуулахын тулд үндсэндээ ирсэн ба. Энэ нь Бурхан хятадд бие махбодтой болсны утга учир юм. Намайг хүмүүсийн дунд бичлэн ирэхэд тэнгэрлэгчүүд хариулах ажлаа нэгэн зэрэг эхэлдэг. Үнэн дээ, тэнгэрлэгчүүд бүх хүний дунд ажлаа эхлүүлэх үед л Бурхны сүнс хүний ертөнцид ирдэг гэдгийг өгчлэн хэлээгүй. Харин энэ хоёр ажил буюу Бурханлаг чанарын ажил болон тэнгэрлэгчүүдийн хариулга нь нэгэн зэрэг гүйцэтгэгддэг. Дараа нь Бурхан тэнгэрлэгчүүдийн хариулгын талаар баг зэрэг ярьсан. Түүнийг хөвгүүд болон ардууд бүгд шалгалт хариулгыг хүлээн аваад зогсохгүй. Төрөл бүрийн үзэгдэл тохиолдохыг өөрсдийн нүдээр харж чаддаг гэж хэлэх үед ихэнх хүмүүс үзэгдэл химээх үгийн талаар асар их төсөөлөлтэй байдаг. Үзэгдэл гэдэг нь хүмүүсийн төсөөлөлт их ер бусын үйл явдлуудыг хэлдэг. Гэхдээ ажлын агуулга нь бодтой бурхныг өөрийг нь мэдэх явдал хивээр үлддэг. Үзэгдлүүд бол тэнгэр элчүүдийн ажилдаг арга барил юм. Тэдгээр нь хүмүүст мэдрэмж юм уу зүуд өгч тэнгэр элчүүдийн оршин тогтнолыг ухамсарлуулж магадгүй. Гэхдээ тэнгэр элчүүд хүнд харагдахгүй хивээр үлддэг. Бурхны хөвгүүд ардуудын дунд тэдний ажилдаг арга барил нь тэднийг шууд гэгээрүүлж гэрэлтүүлэх. Үүн дээр нэмээд тэдэнтэй харьцаж тэднийг эвдэх явдал юм. Тэд хааяахан номолдог. Угаасаа хүмүүсийн хоорондох яриа бол тустай хэрэг. Энэ нь хятадын гаднах улс орнуудад тохиолдож байгаа зүйл. Бурхны үгэн дотор агуулагддаг зүйл нь бүх хүн төрлөختний амьдралын нөхцөл байдлын илчлэл юм. Мэдээжийн хэрэг энэ нь үндсэндээ агуу лан лууны үрс сад руу чиглэдэг. Бүх хүн төрлөختний янз бүрийн байр байдлаас Бурхан үлгэр дүр айл болон үйлчлэх төлөөлөгчдийг сонгодог. Тиймээс Бурхны үг хүмүүсийг нүцгэлдэг ба тэд ямар ч ичхүүр сонжуургүй байдаг. Аль эсвэл цацрах гэрлээс нуугдах цаг завгүйгээр өөрсдийнхөө тоглоомд ялагддаг. Хүний олон ааш маяг бол асар олон тооны дүр зураг бөгөөд Бурхан үүнийг балар эртний үеэс өнөөдрийг хүртэл зурсан. Мөн үүнийг тэр өнөөдрөөс эхлээд маргаашийг хүртэл зурна. Түүний зурдаг бүхэн нь хүний муу муухай байдал. Зарим нь харанхуйд уйлж, нүд нь сохорсонд элт энлэн шаналж байх шиг байдаг. Зарим нь инээж, зарим нь том давлгаанд цохогдож, зарим нь овон товонтой уулын замаар алхаж, зарим нь өргөн уудам цөлийн дунд юм хайж, нумын хөвч татах төдийд зочдог шувуу адил айн чичирч, уулын зэрлэг амттад идүүлэхээс ихэд айж байдаг. Бурхны гарт энэ олон муухай ааш маяг нь сэтгэл хөдлөм, амьд мэт зураг болдог. Тэдгээрийн дийлэнх нь харахад хэтэрхий аимшигтай. Эсвэл хүмүүсийн толгойтой үсийг босгож, тэднийг төрөлдүүлж, бүдлүүлж орхиход хангалттай. Бурхны нүдээр бол хүнээс харагддаг бүхэн нь гагцхүү муу муухай байдал бөгөөд хэдийгээр өрөвдөх сэтгэл төрүүлдэг боловч энэ нь муу муухай байдал хэвээр юм. Хүн Бурхан хоёрын гол ялгаа гэвэл хүний сул тал нь бусдад нинжин сэтгэл харуулах хандлагатай байдаг торшин. Гэтэл Бурхан хүнд үргэлж нэгэн ижил хандсан. Энэ нь тэр үргэлж нэгэн ижил хандлагатай байсан гэсэн үг юм. Тэрээр хүмүүсийн төсөөлдгөөр хүүхдүүдээ дандаа ихэнд тавьдаг туршлагатай ээж шиг үргэлж сайхан сэтгэлтэй байдаггүй. Бодит байдал дээр хэрвээ Бурхан агуу лан лууг байлдан дагуулахын тулд ээж бүрэн арга барил ашиглахыг хүсээгүй бол ийм доромжлолд өртөж хүний хязгаарлалтад
автахгүй байх байсан юм. Бурхны зан чанарын дагуу хүмүүсийн хийдэг, хэлдэг бүхэн Бурхны өөр хилэнг өдөөдөг ба тэд гисгээгдэх учиртай. Бурхны нүдээр тэдний нэгэн ч стандартад нийцдэггүй бөгөөд бүгдээрээ Бурхнаар цохиулах хүмүүс юм. Хятад дахь Бурхны ажлын зарчмуудаас болж, түүнчлэн агуу лан лууны үг чанараас болж, дээр нь нэмээд хятад бол агуу лан лууны улс орон, бие махбодтай болсон Бурхны оршин суудаг газар нутаг химээх баримтаас болж, Бурхан уураа дарж, агуу лан лууны бүх үр садыг байлдан дагуулах ёстой. Гэсэн ч тэр агуу лан лууны үр садыг үргэлж жигшин. Өөрөөр хэлбэл, агуу лан луунаас гардаг бүхнийг үргэлж жигшин. Энэ нь хизээч өөрчлөгдөхгүй. Хинч хизээч Бурхны үйлдэлийн талаар мэдж байгаагүй. Мөн хинч хизээч түүний үйлдэлүүдийг харж байгаагүй. Жишээлбэл, Бурхныг Сионд бутсан ирэх үед хэн энэ талаар мэдсэн бэ? Тиймээс би хүмүүсийн дунд чимээгүй ирж айж ухнаар явдаг. Хэн ер нь намайг харсан юм бэ химээх үгсэн? Хүнд үнэндээ сүнсний ертөнцийн үйл явдлуудыг хүлээн авах эрхтэн байхгүй гэдгийг харуулдаг. Түүнийг Сион руу эргэн ирэх үед нар төөнөж сар гэрэлтсэн байдаг гэж Бурхан үрдэн хэлсэн. Хүмүүс, Бурхан Сионд эргэн ирэх талаар санаа тавьсаар байгаа учраас, үүнийг хараахан орхиогүй учраас, хүмүүсийн үзэлд нийцүүлэхийн тулд Бурхан нар төөнөж сар гэрэлтсэн гих үгийг шууд айлддаг. Үүний үр дүнд хүмүүсийн үзлийг Бурхны үг цохих үед тэд Бурхны үйлдлүүд маш гайхалтай гэдгийг харж, түүний үг гүн гүнзгий ягаад бүх хүний хувьд ойлгохын аргагүй, тайлхын аргагүй гэдгийг хардаг. Тиймээс тэд энэ хэрэг явдлыг бүрмөсөн хойш тавьж, Бурхан аль хэдийн Сионд эргэн ирсэн мэт сүнсэндээ баг зэрэг тодорхой байдлыг мэдэрдэг тул энэ хэрэг явдалд асар их анхаарал хандуулдаггүй. Энэ мөчөөс эхлээд тэд Бурхны үгийг нэгэн зүрх сэтгэл, нэгэн оюун ухаанаар хүлээн авч, Бурхныг Сионд бутсан ирсний дараа гамшиг тохиолдох болно гэж түгшгэ болдог. Зөвхөн тэр үед л Бурхны үгийг хүлээн авч, хамаг анхаарлаа Бурхны үгэнд хандуулах нь хүмүүст амархан байх ба тэд өөр юу ч анхаарах хүсэлгүй болдог.